Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2019 оны 10-р сарын 17-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн генетик нөөцийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль ёслолуудыг үзэл баримтлалын өрөөнд хилцэх асуудлыг Улсын хурл 2019 оны 11-р сарын 29-ний өдрийн шуулганы нэгдсэн уралдаанаар хилцэн шийдвэрлэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр байгаль орчин хүнстэй аж ахуйн байнгын хорооны хуралдаанд шилжүүлсэн. Байгаль орчин хүнстэй аж ахуйн байнгын хорооны 2021 оны 66-р тогтоолоор хуулийн төслийг Улсын хурлын шуулганы хуралдааны хилцүүлэх бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийг шинчлэн байгуулсан бөгөөд ажлын хэсгийн ахлагчаар миний бие гишүүдэд Улсын хурлын гишүүн Жэ Батэрдэн, Бэйсэн, Саран Чимэг, Цэрэн Бунцаг инх түвшинд нар ажиллаж байна. Байнгын хороо 2021 оны 11-р сарын 24-ний өдрийн хуралдаанаараа генетик нөөцийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн 14 хуулийн төслүүдийг Монгол Улсын их хурлын шуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасан журмын дагуу зөвлөөрөөр хэлэлцэж анхны хэлэлцүүлгийг явууллаа. Ажлын хэсэг хуулийн төслийн үзэл баримтлалын хүрээнд дараахан гол гараа зарчмын зөрүүтэй сонгоны томьёолол бэлтгэж байнгын хорооны хуралдаанаар хэлэлцүүлсэн. Үүнд нэр томьёог төслийн зохицуулалтаа уялдуулах, дутуу тодорхойс нэр томьёог гүйцээн боловсруулах, мэрэгжлийн нэр томьёог шинээр тодорхойлох, генетик нөөцтэй холбоотой уламж мэдлэгийг бүртгэх, хадгалах, хамгаалах, судлан хөгжүүлэх, ашиглах, үр шимийн хүртэгтэй холбогдсон харилцааг тодорхой болгох, генетик нөөцтэй холбоотой уламж мэдлэгийн эзэмшигчийг тогтоох, баталгаажуулах, эзэмшигч хэрэглэгчийн хоорондын харилцааг гэрээгээр зохицуулах, үр ашгийг шударга эрхтгэж хүртэх боломжийг бүрдүүлэх. Монгол Улсын 2022 оны эсвэл тухайн хуулийг хилцэн батгахтай холбогдлон гайлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн хил шалгалтын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын хилийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуульд хилийн мэрэгжлийн яналтын албаны чиг үүргийг гайлийн байгууллагад нэгтгэсэн өөрчлөлт оруулсандаа нийцүүлэн холбогдох өөрчлөлтийг хийх. Төрийн захааны төв байгууллагын иргэдэд мэрэгжлийн дүгнэлт зөвлөмж гарах үүрэг бүхий зөвлөлийг бий даасан хараа тусаар ажиллах зохицуултыг оруулах. Биологийн олон зүйлийн тухай конвенци, генетик нөөцийн болон тэдгээрийг ашнаас үүдэх үр ашгийг шударга эртгэж хуваарлах тухай Нагоягийн протоколыг соёрхон батлах тухай хуулийн шаардлагад нийцүүлэх. Ажлын хэсгээс генетик нөөцийн тухай хуулийн төсөлтөд холбогдлон 38 зарчмын зөвлөлтөд санал, найруулгын шинжтэй 5 санал, хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн талаар 10 зарчмын зөвлөлтөд санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд орсон гишүүдийн олонх нь дэмжлээ. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийн үед Улсын их хурлын гишүүн Батчаргал генетик нөөцийн тухай хуулийн төслийн 14-р зүйлд тусгай зөвшөөрөл эзэмшигч генетик нөөцийг ашиглахаар заасан хувь хэмжээг хэтрүүлсэн эсвэл хуулиар хүлээсэн үүргээ хэрэгжүүлээгүй гэсэн 14-12-ийн 5 дахь заалт нэмэх зарчмын зөвлөлтөд санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд орсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар ажлын хэсэг болон гишүүдийн гаргасан зарчмын зөвлөлтөд саналын томьёолол тус бүрээ санал хураалт явуулж зарчмын зөвлөлтөд саналыг дэмжсэн дэмжээгүйгээр нь бүлэглэж хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлэг явуулсан тарах байнгын орны санал дүгнэлтэд хавсарган та бүхэнд тараасан болно. Улсын их хурлын дарга ирэх юм шүү дээ. Генетик нөөцийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх байгаль орчин хүнстэй аж ахуйн байнгын орны санал дүгнэлт зарчмын зөвлөлтөд саналын томьёолыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Тэгвэл